2012 дугаар сургуулийн хөгжим дуу бүжгийн дугуйлангуудын тайлан амжилттай зохион байгуулагдлаа. Сурагчид өөрсдийгөө хөгжүүлж сурсан мэдсэн аялагуу цохиолуудаа тоглож үеийн найзууд багш эцэгчүүдэд тайлгнала. За энэ жилийн хувьд бол их өргөн цар хүрээтэй олон төрлийн дугуйлангууд бас хичээллээ. За тэгээд мөн энэний онцлог бас нэг онцлог гэхэлээ Япон ардын хөгжим Тайша Кото гэдэг хөгжмийг бас манах төсөөр авчраад би бас өөрийнхөө хэмжээнд өөрийнхөө сурсан хэмжээндээ бас хүүхдүүдтэй ингээд зааж сургаад тэгээд бас Азийн бас соёлыг те сургуультай ингээд түгээгээд зөвхөн ардын одоо өөрийнхөө үндэсний хөгжмөөс одоо гэж хүрээд одоо хязгаарлахгүйгээр бас Япон хөгжмийг бас сургуулийнхаа хүүхдүүдэд зааж сургаж байна. Тэгээд энэ жилийн тухайд бол аймгийн засаг дараа 2023 оны 1-р сарын 2-ны өдөр А01 цахирмжаараа одоо хүүхдийн хөгжил хамгааллыг дэмжигчил болгон зарласан. За үүнтэй уялдуулан манай бас босрын шинжилгээ ухааны газраас хүүхдийн одоо хөгжил хамтын оролцоо ийм одоо мөн зорилтчлийг зарласан байгаа. Тэгээ энэ хүрээнд ч гэсэн бид нар бас одоо зорилтчлүүдийн хэрэгжилтийг хангах одоо амжилттай ажиллаа. Ингээд өнөөдөр болвол одоо дуу хөгжим бүжиг гээд хүүхдийн авиасыг хөгжүүлэх чиглэлээр 12 төрлийн дугуйлан хичээллүүлж энэ одоо дугуйлангуудад маань 285 сурагчтай хамрагдаж амжилттай одоо суралцсан байгаа. Ингээд одоо бас аймгийн болон улсын олон улсын хэмжээнд зохион байгуулагдсан уралдаан тэмцээнүүдэд хүүхдүүд бас өөрсдийнхөө одоо суралцсан чиглэлээр амжилттай оролцож бас одоо амжилт гарган эцэгчүүдийнхээ сургууль багш нараа бас баярлуулсан. 12 дугаар сургууль морин хуур, шанц, хуучир, хийл, гитар, укулеле, калимба, тайжа, кото, найрлдуу бүжгийн дугуйлан хичээлүүлдэг. За эдгээр дугуйланд 300-аад сурагчд буюу сургуулийн нийт сурагчдын 20% нь хамрагдаж байна.